За. Хуулийн төслийг дэмжиж байна. Энэ нөгөө төрийн цэргийн байгууллага болгоно гэж яасан бай танилцуулган дээр гарсан. Тэгэхээр энэ ямар шаардлагын үүднээс тэгж байгаа? Төрийн цэргийн байгууллага болсноор ямар өөрчлөлт гарах юм бэ гэсэн. Юу юу өөрчлөгдөх юм бэ гэсэн ийм асуулт байна. Хоёрт нь одоо энгийнээр гарсан улсуудын дундаж тэтгүүр нь хэдээр тогтогдож байгаа? Цэргийн одоо албан хаагчдын дундаж тэтгүүр нь хэд болж байгаа юм бэ? Нийгмийн байдал нь тэтгүүр орлогынх нь байдал нь яаж сайжирч нэмэгдэх юм бэ бодтойгоор гэсэн. А ийм тодруулга байна. За хэдгээр микрофон байна? За 83 хууль зүйн яам хариулъя. За цогтгэрэл гишүүний асуултанд хариулъя. А Наранбаатар уучлаарай. А таны хоёр асуулт байна. Нэгдүгээр асуулт дээр ингээд өмнө нь одоо практикаараа а одоо 2017 оны хууль батлагдсанаас өмнө угаасаа шүүгийн шийдвэр гүйцэтгэх баан цэргийн одоо байгууллагад бас тооцогдож явдаг. За 17 оны хууль дээр бас яг зүгээр статусыг жоохон ойлгомжгүй ингээд хуульчилсан ба тусгай байгууллага гэдэг. Гэхдээ шүүгийн шийдвэр гүйцэтгэх тухай хууль зааснаас бусад харилцаагаа буюу тэтгэр тэтгэмж, за энэ бусад одоо цол нэмэгдэл, хувц сунартай холбоотой бүх асуудлууд нь цэргийн албаны хаагчийн тэтгэр тэтгэмжийн тухай хууль болон бус хуулиараа зохицуулагдаж явж байгаа. Тэгэхээр энийг зүгээр хийдлээсээ нэг үсэнд гараая гээд энэ дээр бол одоо засгийн газрын хуралдаан дээр хилцүүлж яхад бас батлан хамгаалагчин сайд энийг дэмжиж оруулсан. Нэг талтаа одоо ингээд тодорхой олгоод оруулчихын зөвөө. Энэ нөгөө бас бодлогын бичгээр баримтуудтайгаа ч уялдаа явна. А хууль сахиул санаачлагч анх бол ийм санал оруулаагүй байсан. Энийг мэрэгжлийн одоо сайд нь засгийн газрын хурал дээр ингэж одоо нэг талтаа гаргаж тодорхой болох нь зүгөө гэсэн энэ саналын дагуу засгийн газар дээр хураагдаа дэмжигдээд ингээд орж ирсэн ийм санал байгаа. За тэтгэвэр тэтгэвчтэй холбоотой асуудал дээр хувь тэнцвэлсэн тэтгэвэр дээр бол 600 дунджаар 650 мянган цаас, за бүрэн тэтгэврээр бол 1200 мянган цаасны тэтгэвэр тэтгэмж одоо авч байгаа. За энэ хуулийн дагж мөрдөгч урмын хуулиар бол одоо яг хуучин бас цэргийн албаар явж байгаа одоо энгийн болоод ийм байдлаасаа бас ялгамжтай байдлууд гарсан одоо нэг 10 гаруй албаагчдын асуудал байгаа. 9 эмэгтэй 1 эрэгтэй энэ офицерийн одоо албаагчдын бас тэтгэвэрт гарах болцоо нь энэ хуулийн дагж мөрдөгч урмын хуулиар шийдэгдэт явах юм. За одоо бадарчин жаргалмаа гэж асуултаас бай. За бай.